засгийн газар ерөнхий сайд томилогдоод сайд нар бүрдээд арай 7 хоног байх шиг байна. 7 хоног энэ цөөхөн хоногийн дотор засгийн газар одоо бүгдээрээ л төр ер нь амар данхар болцсон байна. Төрийн үр ашигыг ярий, төрийн эмчит компаниас ихцлээ гэдэг их одоо асар их хариуцлагатай зүйлсүүдийг өнгөрсөн цөөхөн хоногийн дотор ярьдаг болчлоо. Үнэхээр та бүхэнд бас баяр хүргэе, амжилт хүсье. Өнгөрсөн хугацаанд яг энэний эсрэг сарын өмнө 2 сарын өмнөөс л яг энэний эсрэг зүйлийг өмнөх төсвийн тодтолоодын үеэр тас эсрэг зүйл ярьдаг байсан ингээ богино хугацаанд өөрчлөгдөж байгаад нь одоо амжилт хүсье. Эдийн засгийн хүндрэл хаалга тогших бүр ингээд ороод ирчихсэн. Бодтойгоор тэр иргэд бизнес дээр аль хэдийн мэдэгдээд эхэлчихсэн. Тэгэхээр муу зүйлд ч гэсэн бас сайн талууд байдгийн гинлээ. Одоо энийг ашиглаад гişнэн хэдийгээр хүндрэлтэй асуудал гарах ч гэсэн энийг ашиглаад тэр эдийн засгаа зөв зүйтэй болгох энэ олон олон зүйл алхмуудыг хийхийг одоо бүрэн дүүрэн хэмжээж ажилланаа. Харин энэний хүрээнд аль болох тийм иргэдээс биш анхан шатны алуун хаагчдаас илүү тэр дарга цэрэг нэрээс тэр бизнесүүдээсээ биш болж өгвөл тэр төрийн өмчөөсөө эхэлж тэр хасалт таналт олон зүйлүүдээ хийх бодлогоо барих нь одоо их зүйтэй. За энэ асуудлаасаа гадна өөр ерөнхий сайдаас өөр нэг зүйл асуух гэсэн. Ер нь ерөнхий сайдын болоо засгийн газрын эрхлэх асуудлын хүрээнд төрийн болоод алууны нууц, төрийн нууцтай холбоотой асуудлууд байдаг. Та ер нь энэ төрийн нууцтай холбоотой асуудлуудаар ямар бодлого барьж ажиллах вэ? Өнгөрсөн хугацааны улстай яриад шүүгсэн нөгөө айхтар болон оптек гэрээнүүд чинь зарим нь одоо хүртэл нууц хэврэл байгаа шүү дээ. Энэ нууцуудын чинь цаана л эдийн засгийн хүндрэлийн олон олон зүйлүүд л нуугдсаар л байгаа шүү дээ. Энийн дээрээ та нэгдүгüүрт нь ямар бодлого чиглэл баримтлах юм. Хоёрдугаарт нь ер нь төрийн нууцтай холбоотой төрийн нууцыг ил болгох асуудал дахиад засгийн газар ерөнхий сайдад байдаг эрх үүрэг нь. Энэ зориг агсны хэрэг гэдэг хэрэг дээр та ер нь та болоо танай засгийн газар энийг ил болгох шаардлагатай зүйлсийг нь олон нийтэд нээлттэй тавих зүйлсийг одоо хийвэл яасан юм бэ? Зориг агсны хэрэг гэдэг өөрөө сүүл сүүлдээ одоо бүр домгийн шинжтэй болоод 30-аад жил болчихсон улс төрийн арга хэрэгсэл сонгуульд ялчвал энийг илрүүлэх гэж байна гэж хэлдэг. Одоо илэрсэн баг маргааш нөгөө өдөр зарлах гэж байна гэж хэлдэг. Сонгуулийн арга хэрэгсэл болдог. Саяхны сонгуулийн арга хэрэгсэл болоод бахан кино ши болоод явж исэн. Энэ одоо нэг юм тодорхойгүй байдал нууц зүйл чинь өөрөө дараа дараагийн ард иргэдийн бухимдал, ард иргэдийн тэр бие биенийхээ тарих толгой аваадаг, эсэн бусаар ашигладаг энэ зүйлийн л нэг хэрэг болчиход байна шүү дээ. Тэгэхээр энийн дээр одоо энэ 30 жил болж байгаа энэ хэрэг дээр та ер нь ямар бодол саналтай байдیں۔ Энэ чинь өөрөө дахиад энэ 3 4 шатны 3 шатны дээд шивхээр шийдэгдсэн гэж үзэж болох хүмүүс хүртэл одоо айл өрхийн телевизээр гараад шударга ёс яриад сууж яадаг. Энэ чинь дахиад төрийн үнэлэмж, шүүхийн үнэлэмж олон олон зүйл чинь энийг дагаж бас унаад байна шүү дээ. Тэгэхээр яг энэ асуудал өөрөө засгийн газрын эрх хэмжээний асуудалд байдаг болохоор энийн дээр та нэг бас нэг тодорхой байр суурь илэрхийлээч. Энэ бол үнэхээр мэдээж тэр гүйцэтгэх ажлын мөрдөн байцаалтын ингээд олон зүйл ярьж болох байх л да. Тэгтэл эн чинь одоо хугацаа дамжаа, хэмжээ, улс төрийн тэр нэг байр суурь, элдв янзын зүйлд ашигладаг зүйл нь одоо хэрэгс гэтэрлээ шүү дээ. Одоо энийг нэг тасан зогсоовол ер нь яасан. За одонгийн зогтгол гишүүн маш чухал асуулт асуулаа. Энэ асуултыг бол нарийн тодорхой судлаа танд хариуг нөхөн зүйтэй гэж бодож байна. Ер нь мэдээж төр эмчин нууцтай байх ёстой, тэр хуулиа дагаж мөрддөг байх ёстой. Гэхдээ онцын шаардлагагүй асуудал бол засгийн газрын хуралдаанаар нууцаас гаргаж болдог. Хэрвээ тийм тодорхой асуудлууд байх юм бол тэр нууц Монгол төрийн аюулгүй байдал нууцлалт үл хамаарах бол тэнийг нууцлаас гаргаж олон нийтэд ил тод мэдээлэх болно. Нийл тод байдал гэдэг бол хяналтын хамгийн сайн хэлбэр хэвтэй хариуцлагын тогтолцоо гэж арчилсан нийгмийн чухал хэлбэр. Энийг бид төгөлдрүүлэхийн төлөө тантай хамтарч ажиллаж энэ улсын хурлын хян шалгалтын хууль олон санаачлагуудыг хэрэгжүүлж байсан. Энэ нь бол хэрэгжих болцоотой. Зориг агсны хэргийн талаар ч гэсэн би хэргийн материалтай унш танилцаагүй мөртлөө би бас энэ чэнэс цээж мэдэн ярих болцоо алга байна. Тийм учраас энэ асуудлаар манай хууль зүйн дотоод хэргийн сайд Мөнхбаатар танд бас хариулт өгнө. Судлаад хариу